Энэ пивийг толгой дээрээ бариад зогсоодохдоо. Аа, битгий хөдлөөд! Чи дөө сэтгэлээ бэлдээрэй. Сайгон сайгон саюу. Анхаа бацаан тэгээд ингээд байдаг болов. Дуурайсан. Түрүүндээ чинжаалдаа явж байгаа гэж тэр баавгай төсөөлөөгүй л дээ. Ой, байнга авсан юм уу? Дээрийн буудлагаас хойшоо би чи одоо доор дэвсэх юм байгаа юм уу? Эгч тэнд яг тэр вайны тэнд очиж байгаад энэ пивийг толгой дээрээ бариад зогсоодохдоо. Аа. Тэгээд эгч чинь яг ингэн заяа. Энэ гурван тооных нь яг дээд талынх нь нүхийг онж үзүүлж чамд. Заяа. Эгчтэй итгэхгүй байгаа юм чи? Яг наад тийм чинь дээд талынх нь гурван нүхийг би онно гэсэн бол онно. Ойлгосон. Тэгээд биш, толгой дээрээ барь. За. Олцуулаад гараа жоохон хойшлуул. За, болж байна. Чи дөө сэтгэлээ бэлдээрэй. Аа, битгий хөдлөөд! За, эгч чинь байгаа онилоо. Аа. 1 2 3 4. Зад босоо хийморьтой Монгол заяатай эмэгтэй хүн бас буудаж та бүхэнд үзүүллээ. А, флекс гэж байгаа юм биш шүү манайхаан. Миний хобби гэх юм уу? Айхтар мэргэн бууддаг юм байна шүү гэж бас имиж явбал зүгээр гэж бодож байна. Байгаа юугаар хийж байна? Тэр Сайгоны шартуулдаггүй, таргалуулдаггүй пивээр хийж байна. Энэ бол тоглоом биш. Ерөөсөө хүн бол маш гоё соёлтой хэрэглээтэй байх хэрэгтэй. Би одоо нэг удаа ууганд явж байхад яг онилоод байж байсан чинь нэг бодон өөдөөс ингээд гараад ирчих байхгүй. Тэгэл тэнгүүт нь би буугаа үүрээд л зугтаасан, зугтаагаал явж байсан чинь эндээс нэг хандгаа. Хоёуланг нь буудаж унагаагаал цааш нь эрэг рүү түлхээл доошоо хүрхрэгээр урсаал гол руу орсон чинь нөгөө хандгайг чинь эврэнд нь тул загас гараад ирчих байхгүй. Миний хамгийн гайхамшигтай ам бол яг энэ байсан. Нөгөө баавгайтай чинь уулын уран өнхөрч ихдөө газ түрмээс чинжаалаа гаргаж ирэл бүр бүлэл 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 байсан заяа, бүр гуулын бэлд ирлээ. Би амьд үлдсэн. Баавгай талийгаач болсон байсан. Тэр мөө баавгай над руу андуурч орж ирээгүй бол манай гэрийн мөлхөө тавилганы урд талын дороож болохгүй л байсан байхгүй. Түрүүндээ чинжаалдаа явж байгаа гэж тэр баавгай төсөөлөөгүй л дээ. Баавгайны буруу байхгүй. Над руу тэгж дайрдаг нь. Би тийм юмнаас амьд үлдсэн хүн чинь өнөөдөр нээрээ энэ Сайгоныг буудахад нээрээ юу юм бэ? Тийм биз дээ. Яач бодсон. Энэ special шараас онох юм бол гоё цагдаа залуутай танилцуулъя заяа. Яг чи энэ бүр хамгийн голынх нь яг энийг онох юм бол газрын зөвшөөрлөөс шүү дээ. Тэрийг асуудал болгож. Ойлгосон уу? Үнсээ. Хөөрхөн сэргэлэн баярлаа. Урууж болохгүй шүү гол. Урууж болохгүй шүү. Одоо чамайг харъя. Хамгийн гол нь над байгаа гоё зөв онох хэрэгтэй. Хүүшээ, энэ бүтэн үлдсэн юм байна уу? За, энэ миний бол одоо уун штэ. Байгаа мартаад хайр сайхан пивнүүдэрээ тоглолцлоо. Үнээ уудаг хүнтэй бол би одоо хэл нэвтрэлцэхгүй юм байлээ. Тэгээ Сайгон бол соёлтой хүмүүсийн хэрэглээ. Өөр пив уухаар огиод ерөөсөө ордоггүй нэг тийм юм байдгийн. Сайгон Сайгон Сайгон. Нөгөө нэг централийн анхаа бацаан тэгээд ингээд байдаг болов. Дуурайсан.